Энэ үнхийлэгчийн хорог бүхэлд нь үү хэсэгчлсэн хорог уу? Яагаад ингэж асууж байгаа нөхөр хуульцсан байгуулалтын хурал дээр асуусан асуултанд хариулж байгааг сонсох нь 21 оны төсвийн хөрөнгө оруулалт талаас нь танаад нийгмийн шин чанартай зардлуудаас хасахгүй гэж. Тэгвэл чи Монгол улс чинь нэгдсэн нэг төсөвтэй улс шүү дээ. Тэгвэл бүхэлд нь гэж ингэж хорог тавьсан гэж ойлгож байгаа. Гэвчээд нийгмийн шин чанартай зардлуудаас нь хасахгүй. 21 оны хөрөнгө оруулалтын чанартай зардлаас хасах юм болцоо боломж байна гэж ингэж хариулж ихэн сонссон. Тэгээ ингээд үзэхээр энэ хорог өөрөө агуулгын шин чанарын болоод алдаатай хорог байгаа юм шүү. Бүхэлдэн хорог тавьсан юм шиг харагдж байгаа боловч тайлбарлаж байгаа ярианаас нь үзэхээр хэсэгчлсэн юм шиг. Харин хэсэгчлсэн хорог байсан бол энэ хоргийг хүлээж авах засвар хийх болцоо боломж байсан гэж хөвдөө үзэж байгаа. Бүхэлдэн гэсэн болохоор 21 оны эрүүл мэндийн даатгалын сан нийгмийн эрүүл мэндийн даатгал халамжийн бүх зардлуудаас танах хасах ийм асуудал үүсэж байгаа маа. Тийм учраас энийг одоо цаг хугацааны хувьд нэгт болцоогүй хоёрт одоо хүлээж авах болцоогүй гэж ингэж үзээд байгаа юм. За өнөөдрийн хурал дээрээс нэг тодорхой юм бол энэ вакцины асуудалд тодорхой төсөв юм байгаа юм байна. Сангийн яам, засгийн газар, улсын онцгой хүмүүс тодорхой төсвийг төсөлсөн юм байна. Тэр яриад байгаа вакцин шаардлагатай төсөв байгаа юм байна. Гадуур яригадаг байгаа тэр Малта вакцин төсөлчөөд хүндээ вакцин төсөлөөгүй байна гэж яриад байгаа энэ асуудал бол оргүй байна гэдэг нь тодорхой юм байна гэдгийг ойлголоо. Тийм учраас энэ ойлголтыг цаашдаа бас ард иргэдэд зөв өгөх ёстой. Тэгэхгүй бол вакцин гараад ирдэг ард иргэдтэй вакцин байх тарих одоо мөнгө байхгүй гэдэг ийм асуудал гэдгийг одоо ойлгуулах гээд энэ байдлууд нь энэ хорог өөрөө анханасаа ерөөсөө бас 20 оны төсвийг улсын хурлын сонгуул зориулсан төсөв гэж яриад байсан. Харин би энэ ерөнхийлөгчийн хоргийг 21 оны сонгуул зориулсан хорог байна гэж харахаар ийм байдал харагдаж байна. Учир нь бол ард иргэд айл өрхүүдэд бэлэн мөнгө өгнө гэдэг нь үнэхээр эдийн засгт хортой хохирлттай асуудал болно. Бэлэн мөнгө өгөөд ямар хохирол үүсчихсэнийг бид нар биеэрээ мэднэ шүү дээ. Эдийн засаг яаж ундаг үлээ, юмний үн яаж нэмэгдэх үлээ, инфляци яаж өсдөг үлээ гэдгийг харсан. Тийм учраас энэ бол бас улс төрчсөн хорог байна. Ийм учраас хүлээж авах болцоогүй гэж ингэж үзчихэ. Дараагийн хоёр дахь асуудал бол өнөөдөр өчигдөр гээд аймагуд нийслэлүүд өнөөдөр хурлаа хийж байна. Нийслэл 21 аймаг 21 оны төсөв баталж байна. Ийм 21 оны төсөв баталж байгаа энэ цаг хугацаанд давхцаад улсын төсөв дээр тодтол хийн. Тэгэхээр ингэ яриад сууж болохгүй. Ямар цаг хугацааны хувьд давхцан таарахгүй байгаамаа. Хүссэн хүсээгүй он гараад 21 оны төсөв дээр тодтол их 21 оны төсөв төрүүн төр булгантай гишүүний яриан дээр хүссэн хүсээгүй засгийн газар 21 оны төсөвт ирэнт дараал гаргаж байгаа юм байна. Үнэхээр энэ вакцин юм гараад ирээд үнэхээр одоо энэ өвчлөлийг хөндрөөд ирвэл юм дээр барилга байгууламж тогтчлтын ажил хийх мантаа болох бах. Тийм учраас хүссэн хүсээгүй энэ тодтол хийх хэрэгцээ шаардлагач байна. Засгийн газар үүндээ бэлтгэлтэй хандж байгаа юм байна гэж ингэж ойлгосон. Тийм учраас энэ удаагийн энэ хоргийг бол хүлээж авах болцоогүй. Монгол Улсын Үндсэн Хуулийн 23-ын 1-д байгаа улсын хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн нуртаа шүү. Улсын ашиг сонирхлыг иргэнлэн баримтлана гэсэн нэг юм үндсэн хуулийн заалт өгдөг. За энэ заалтын үрэнд тэр өнөөдөр үргэлж тавьсан байгаа хоригч тэр энэ хэлцээд байгаа зүйл бол энэ бүхэнтэй уялдах байхаа гэж ойлгож байгаа маа. За улсын төсвөөр улсын цэвт хориг тавьдаг байдлаар өвчний адилаар цар тахлын байдлаар ерөнхийлөгч улс төр хийх тийм ёс зүйгүй юм бол бишээ. Улсын төсвийн орлого бүрдэхгүй бол яах вэ гэдэг асуудал айгүй нэгдүгээр асуудал байна. Би буруу уншаагүй бол сүүлийн 3-4 жилд чинь уул уурхайн аялал баялгаас олох нүүрсний экспортоос орлого гэд орлого олох гэж төлөвлөсөн байсан бүх одоо 42 сая тонн чинь бодит гүйцэл дээр хүрээгүй юм биш. Тэгэхээр хүрээгүй болохоор улсын төсөв тасалдаж л таар. Улсын төсөв тасалдахаар энэ бүх зард чинь нэргээ санхүүжүүлэх бодит нөхцөл байдал үүсгүй гэдэг нэг асуудал байна. За 2020 оны 11 сарын 17 оны өдөр Монголын ерөнхийлөгч засгийн газарт мөн
яг энэ яриад байгаа өрх бүрд 1 сая төгрөг түүнийгээ дагаж үндэсний үйлдвэрлэлд дэмжих юм хөтөлбөр байна гэд танилцуулсан. Алтан бичгээр өргүүлсэн 18-ны өдөр хамсалтай хэвлэл уурлаар татгалт зайруу авсан. Түүний дараа Монголын энэ хэлх сангийн сайдтай үртэл энэ асуудлаар ийм юм боломжууд байна гэд одоо уулзаад манай гурван зөвлөгч бас надтай хамт байсан уулзаад бас танилцуулгууд хийсэн. Тэгэхээр энэ улсын төсийг улс төрчлөлт биш, энэ улс одоо улсын төс тавьсан хоргийг улс төрчлөлт биш, урагшаа харах алдаа гацхныг боломж гэж харуул бас их одоо зүгээр санагдаад байгаа маа. Төрөө тодорхой хэлсэн шүү дээ 20 он дөнгөж цар тахлын нөхцөл байдал үүсэж байгаа учраас ерөнхийдөө 3 чудаа урайлгаар алтан бичгээр их уралдсан газарт бас хандж байсан. Төсийн тодтол хийгээ. Хамгийн төсийн тодтол хийхгүй гэсээр байгаад хүлээлж ирсэн төсийн алдагдлаас 2.5 дахин их хэмжээний алдагдлыг хүлээгээд төсийн тодтолыг баталчил байсан. 42 сая тонн нүүрс гаргаж орлого олно гэсэн 36 сая тонн болгоод буулгаж илсэн. Тэгээд өнөөдрийн нөхцөл байдал чинь өнгөрсөн одоо хагас жилийн хугацаанаас илүү хүнд нөхцөл байдал урд үүсгэнэ. Олон улсын судлаа шинжээчдийн яриад байгаагаар энэ цар тахал чаашаа дахиад 18-аас 24 сая үргэлжлэх нэ гэдэг ингээ бичээд байгаа. Тэгэхээр бид нэр энэ 18-аас 24 сая үржлэх чааштай яах ингээд. За хөрөнгө оруулалтаас нь яриад байна. Төсийн хоргийг хүлдэж авах боломжгүй яагаад бол хөрөнгө оруулалт зарчиж байгаа. Хөрөнгө оруулалтыг дагсан маш олон бас аж ахуй нэгжүүд байдаг гэд. Хориг дээр нэг өгөө шүү. Зардлын 20% гэж. Зардлын 20%-ийн дараа хөрөнгө оруулалтаа бас эргэж харж болно. Улсын хөрөл нийт шаардлагатай хөрөнгө оруулалт, нийт шаардлагатай зарлуудаа одоо цар тахлын үед бол аваад үлчэхэд бол бас боломж байгаа маа. Ийм хэмжээнд төсийн одоо алдаглаа багасгаад арга хэмжээ аваач гэж байгаа. Сүүлийн 3 жил тавьсан хориг дээр ерөөсө давхарцсан хоёр хэн л нэг асуудал багш. Нэгдүгээрх нь би түрүү хэлсэн. Хоёрдугаарх нь энэ удаагийн өргөн зарлал дээр одоо цар тахлын төсөв болгож эргэж хараач гэсэн ийм саналуу тавьад байгаа.